За нөгөө бичлэгийг үзлээ. Улсын нууцын зэрэглэлээс хассан 23 минутын бичлэгийг өнөөдөр сэтгүүлчдэд үзүүллээ. Ингэхдээ олон нийтэд үзүүлэхэд тохиромжгүй гэж үзсэн учраас сэтгүүлчдэд үзүүлж тэдний сэтгэлийг өнөөдөр Хууль зүйн дотоод хэргийн сайд сонслоо. Бид эрүүдийн шүүн гэдгийг дөнгөж сая та бүхний үзсэнчлэн иймэрхүү бичлэг байх болов уу гэж бодсон. Гэтэл арай өөр байна. Арай ч бас ийм байгаагүй. Үнэхээр содон даржаа гэдэг хүнд, чимгээ гэдэг хүнд хүчээр хэрэг хүлээлгэж, хүчээр хэргийг нь хүлээлгэх дарамт үүсгэсэн байж болзошгүй дүр зургууд энэ хөвчлэг дээр хангалттай дүрс яриагаар багтаж орсон байна. Хүний эрхээс давсан улсын нууц гэж байх ёсгүй. 23 минутын энэ бичлэгийг олон нийтэд нээлттэй үзүүлэхийг эрх бүхий албан тушаалтнаас Улаанбаатар хөтөлбөрийн багийнхан ТV6 телевизийн редакц хүсэж байгаа юм. Улаанбаатар нэвтрүүлгийн ээлжид дугаар хэлж байна. Сэжигтэн содном даржааг агааржуулагч цонхгүй зойрны өрөөнд хорж байж. 2015 оны 9-р сард түүний хоригдож байсан өрөөнд Ялтан Амгаланбаатар, Ялтан Ийнар өөрсдийн хүнжил гудас бас юмыг барин орж ирсэн байгаагаар бичлэг эхэлж байна. Нууцын зэрэглэлээс хассан 23 минутын бичлэгт тэр өрөөнд болсон 6 өдрийн үйл явдлыг хураангуйлж үзүүлжээ. Энэ өдрүүдэд Амгаланбаатар нь содном даржаад хандан "Чи алчсан биз дээ? Хэрэгээ хүлээ. Энийг эртхэн дуусга гэх мэтээр шахалт үзүүлж, биед нь битүү цохилтууд хийж, шөнө өдөрч унтуулалгүй шалан дээр суулгаж, галуун цуваагаар алхуулж, босч суулгах, сунаалгах зэргээр дарамталсан байна. Эрүүдний шүүх болон бусад хэлбэрээр хэрцгий хүнлэг бусаар буюу хүний нэр төрийг доромжлон харьцаж шийтгэхийн эсрэг конвенц гэж бий. Энэ конвенцэд Монгол улс албан ёсоор нэгдсэн тул дагаж мөрдөх үүрэгтэй. Энэ конвенцийн 1-р зүйлийн нэгд зааснаар эрүүдийн шүүх гэж хэн нэгэн хүн буюу 3 дахь этгээдээс мэдээсэлт мэдүүлэг авах, тухайн хүн буюу 3 дахь этгээдийн үйлдэлсэн буюу сэрдэгдсэн хэрэгт шийтгэх, айлган сүрдүүлэх, шахалт үзүүлэх, аливаа байдлаар алагчлах зорилгоор төрийн албан тушаалтан, албан үүрэг гүйцэтгэж буй бусад хүний өдөөн хатгалт, ил дал зөвшөөрлөөр тухайн хүн буюу 3 дахь этгээдийн бие махбод сэтгэл санааг хүчтэй шаналган зовоох аливаа санаатай үйлдэлийг хэлнэ. Тиймээс хэдийгээр бидний төсөөлж байсанчлан онц ноцтой яргалал үйлдээгүй хэдий ч сэжигтнүүдийг эрүүдэн шүүсэн байна. Харин энэ бүгдийг хүний эрхийн үндэсний комисс өнөөдрийг хүртэл мэдэж байсан. Зориг асны хэргийг шийдвэрлэх явцад тэр хүмүүс 15 оны 8 сарын 31 баха 7 сарын 31 билүү? Орос өдрөөс эхлээд гомдол ирүүлсэн. Бид маш олон газар бичсэн бичгнүүд байж байна. Харамсалтай нууцын зэрэгэлтэй байж байгаа. Ийм эрүү шууд тулгсан байна. Эргэлт уулзалт өгөхгүй байна. Эрүүл мэндийн асуудал юм байна гэдэг. Тухайн үеийн ерөнхий прокурор, тагнуулын ерөнхий газрын дарга, шүүхийн шийдвэр үйлдвэрлэх газрын дарга бүгдэнд бич яг тэгтээ зэрэг нууцын зэрэгэлтэй, маш нууцын зэрэгэлтэй тийм учраас та нар гэдэг байсан. Угаасаа эрүүдийн шүүлт гэдэг бол гэмт хэрэг. Гэмт хэргийг мөрдийн шалгах эрх мэдэл бидэнд байхгүй. Манай хуулинд бий. Гэсэн ч улсын нууцад хамаарах учир энэ талаар олон нийтэд мэдээлж чадаагүй. Хүний эрхээс давсан улсын нууц гэж байх юм бол хүний эрх гэж байхгүй л гэсэн үг. Хууль зүйн сайдын хэлж байгаагаар өөрөө эрүүдэн шүүлтийн эсрэг хорих байруудыг камержуулах ажил хийж байсан гэлээ. Ийм юм болгохгүй гэж камерын хяналтанд оруулсан. Тэгээд өвдөн дээр нь хянагчид хараа сууж яадаг болгосон. Эрүүдийн шүүлт хизээд байсан уу гэдэг асуултад сайд ингэж хариулсан. Үгүйсгээгүй. 2005 оны 6 дугаар сард Монгол улсын засгийн газрын урилгаар нэгдсэн үндэсний байгууллагын эрүүдэн шүүхийн эсрэг тусгай айлтгагч Монгол улсад айлчилсан. Энэ айлчлалынхаа хүрээнд цагдин хорих төвүүд болон төвлөрсөн хорих ангиудаар орж ялтнуудын болон сэжигтэн яллагдагч нарын эдэлж байгаа нөхцөл байдалтай биечлэн танилцж Монгол улсад эрүү шүүлт байна гэдгийг тодорхойлон гаргасан гэдгийг 2008 онд Хүний эрхийн үндэсний комиссийн эрүү шүүлтийн асуудал хариуцсан гишүүн судлаач докторант Хүрвийн оюун чимэг
Go цэгийн сайтад өгсөн ярилцлагадаа тодорхой хэлж байсан. Ямар ч байсан Санжаа сүрэнгийн зураг агсны амийг хөнөөсөн хэрэгээр ял эдэлж байгаа этгээдүүдэд хүчээр хэрэг хүлээлгсэн байж болцсоггүйг нотлох 23 минутын бичлэгийг өчигдөр сэтгүүлчдэд үзүүллээ. Хууль зүйн сайдын мэдгдлээс хойш олон нийт маш их айдастай байгаа. Тийм болохоор одоо энэ бичлэгээ олон нийтэд үзүүлэх ёстой. Учир нь Улаанбаал товч тойм үүнийг айлгах тактик байсан гэж дүгнэж байгаа юм. Шалтгааныг нь тайлбарлая. Хуучин төрийн өндөрлөгүүдэд байсан их эрх мэдлийг өнөөгийн төрийн өндөрлөгөөд өөрсдөө авахын тулд маш олон ажил хийж байгааг хэрс үзэгч та бүгд мэдэж байгаа. Эрх мэдлийг нэг гарт төвлөрүүлэх төлөвлөгөөний төгсгөлийн хэсгийг бид өнөөдөр үзэж байна. Хууль хүчний байгууллагын удирдлагуудыг хугацаанаас өмнө чөлөөлж өөрсдийн хүмүүсийг томилуулахын тулд эхлээд олон нийтээр тэднийг жигшүүлэх ёстой. Жигшүүлэх тактикийн нэг том хүзэр нь энэ бичлэг. Сэжигтнийг дарамтлж хүчээр хэрэг хүлээлгэхийг оролдож байгааг харсан хинч байсан өнөөгийн шүүх прокурорыг лавта эсэргүүцнэ. Үнэхээр ийм байхад эсэргүүцэх ёстой. Одоо нэгэнт ийм бичлэг байгаа гэдэгт бүгд итгэлтэй байгаа болохоор шүүх прокурорыг яаралтай солихыг олон нийт шаардна. Олонний шаардлагыг үндэсний аюулгүй байдлын зөвлөлд биелүүлэх боломжтой байх хуулийн өөрчлөлтийг энэ 7 хоногт манай улсын хурал хийгээд авсан. Шүүхийн эрх зүйн байдлын тухай хуулинд нэмэлт өөрчлөлт оруулж Монгол улсын ерөнхийлөгч, ерөнхий сайд, их хурлын дарга нар хэлэлцээд зөвлөмж гаргаад шүүгчийн бүрэн эрхийг түтгэлзүүлж болдог болгосон. Мөн прокурорын тухай хуулинд өөрчлөлт оруулж мөн л үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн зөвлөмжийг үндэслэн прокурорыг чөлөөлөх боломж бүрдсэн. Одоо ард түмний хүсэлтийн дагуу шударга бус шүүгч прокурорыг хугацаанаас нь өмнө халж солих боломжтой. Гаднаас нь харахад их сайн хэрэг боловч энэ нь манай ардчилсан үндсэн хуулийн олон заалтыг зөрчиж парламентын засаглалд сөргөөр нөлөөлсөн алхам бос юм. Үүнд ерөнхийлөгчийн тамгын газрын дарга ийм тайлбар өгч байгаа юм. Үндсэн хуулийн дагуу болон салбар хуулийн дагуу томилгоо хийдэг байгууллагууд нь зөвлөмж очих. Зөвлөмжийн дагуу тэдгээр байгууллагууд хугацаанаас өмнө хугацаатай томилогддог албан тушаалтнуудыг чөлөөлөх, төдгөлзүүлэх асуудлаа үндсэн хууль болон бусад хууль заасны дагуу өөрийнхөө эрх мэдлийн хэмжээнд хийгээд явна. Улсын их хурлч бай, ерөнхийлөгч бай, шүүхийн ерөнхий зөвлөлч бай бүгдээрээ одоогийнхоо хуулийн оролцоогоор ердийн журмаар ажиллаад явна. Шүүхийн ерөнхий зөвлөл рүү зөвхөн ерөнхий прокурорын бичгээр шүүгчид төдгөлзүүлэх хэрэг үүсгдэг байсан бол одоо үндсэн аюулгүй байдлын зөвлөмжийн дагуу тийм хэрэг үүсгэж болно. Ийм л нэмэлт байгаа. Түүний зөвөө үндэсний аюулгүй байдлын зөвлөмжил гаргана. Гэвч тэр зөвлөмж нь парламентын шийдвэр гаргалтад хүчтэй нөлөө үзүүлэх хүчин зүйл болно гэдгийг тэр дурдсангүй. Учир нь одоогийн үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн гишүүд солихыг хүссэн ямар ч даргыг олон нийтийн дайсан болгож чадна. Тэгж чаддаг гэдгийг бид маш олон жишээгээр харж байгаа. Олон нийтийн дайсныг огцруулахыг дэмжээгүй улсын хурал бол олон нийтийн төлөөлөл байх боломжгүй. Иймээс л тэр зөвлөмж бол ерөнхийдөө эцсийн шийдвэр гэж үзэж болно. Хэрсэн үзэгч таныг бид нэг л зүйлийг ойлгосоо гэж хичээнгүйлэн хүсэж байгаа юм. Өнөөгийн хууль шүүхийн байгууллагад шударга бус олон асуудал байгааг заавал хэн нэгнээр нотлуулалгүй бид өдөр тутамдаа мэдэрсээр өнөөдрийг хүрсэн. Гэвч үүнийг шийдэхийн тулд бид төр засгийг бүр дор нөхцөл байдал руу түлхэж болохгүй. Өнөөдөр ерөнхийлөгч, ерөнхий сайд, улсын хурлын дарга нар хэнийг шүүгч, хэнийг прокурор, хэнийг авилгатай тэмцэх газрын дарга байлгахгүйг шийддэг болчихлоо. Энэ бол аль ч улсад хэмжээшгүй хүч эрх мэдэл. Хуульд нэмэлт оруулаагүй байх үед шударга бус байсан гэж үтсэн хууль шүүхийн байгууллагын үйл ажиллагаа одоо бүр мөсөн хараат боллоо гэсэн үг. Монголчууд нуухыг нь авах гээд нүдийг нь сохлоо гэж ярьдаг. Сайжруулах гэсэн биш бүр дордуусныг ингэж зөөрлөж хэлдэг. Энэ 7 хоногт ийм л боллоо. Уг нь үнэхээр шударга шүүхтэй болъё гэж сонссон бол үндсэн хуулийн өөрчлөлтийг ирмэлцэх байсан. Шударга шүүх прокурортой байх нөхцөлийг суурьаар нь авч үзэх байсан юм. Түүний оронд 3 хүн хоорондоо ярьж байгаад шүүхийн шүүгч прокурорыг солино гэж шийднэ гэдэг бол тэдний эрх мэдэл улам томор хоос биш, ард нийтэд ямар ч ашиггүй харин ч бүр хортой шийдэл юм.
Улаанбаатар товчтой хөтөлбөр дараагийн дугаартаа үндэсний аюулгүй байдлын зөвлөлгөж яг ямар зорилготой, ямар үүрэгтэй, юу болохыг дэлгэрэнгүй тайлбарлаж өгөх болно. Та бүхэн өнгөрснөөс үүдсэн сэтгэл хөдлөл уур бухимдлаа удирдах Монголын маргааш юу болох талаар эрүүлэр тунгаадаг байгаасаа гэж Улаанбаатар хүсч уриалж байгаа юм. Биднийг бухимдуулж, биднийг айлгаж байгаад эрх мэдлээ улам зузааруулдаг боллоо. Энэ тактикийг нь хэдүүлээ сайтар таньж мэдэж авъя. Дараагийн дугаараараа уулзлаа. Түр баярлалаа.